Сайн бацхан уу? За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За би энэхүү дугаараараа одоо хөл хорионы үед аавынхаа хийсэн олон гоё зүйлүүдийг танилцуулах чинь. За манай видео спортын үнж гэлээ. Одоо гарын урд маш сайтай учраас одоо өөрийнхөө сонирхлоор төмрөөр тэ цэцгийн тавуур, ширээ, айны зуух, одоо зуух сандал хэцэрэг олон зүйлийг хийсэн байгаа. Тэгээд эдгээр бүхнийг танилцуулъя. Одоо энэ дунд үгүй энэ бас хий. Ач тоойсан юм. Юу нүгүү нэг. Үтээ. Энэ оксын бол бас одоо ганц энэ дээр нэг хэд юм. Энд нэг том хий. Тэгээд тэгээд босч. Нөгөө айны бовчтой. Айцглаад нэг зүйл өсрөөд. Масл хийгээ шинж үг асахаар бол хавхсах таны нэгэл энд нь масла хийгээл энэ масла хийгээл ингээл энэгээр дүүрэн масл хийгээл 24 цаг асна ингээл аа гоожолон гоожол маач мус хоол юм яа энэ бол цэвэр биш бос Ана жижиг нь хаанаас ирсэн? Жижиг хөө бол энд дээр. Том хөө энэ дээр ягч. Энэ жижиг чи энэ дээр ирсэн. Аа, бэлдээ тавьчихсан юм тийм. Төмөрийг бол зүгээр. Харахад их амархан байгаад уу? Эргүүлээд наа чи ч тийм амар хурц орох юм шиг. За, ингээд ижилжлэр ингэ гараад. Болсоо. Энд дээр ингэж ичиг хийгээд гарчихсан. Аа, тийм мушгүй. Аа, уг нь гараг юм шүү дээ. Өөрөө сэтгэл өнгөөр ингэж орчихсон. Энэ үүдээ тагаад хүлээ. Нэг юм бэлтцэл гэдэг. Хамгийн гол энэ урлаг оруулж байгаа юм чи энэ нарийн нэрийн юм хэмжээ хийгээд байгаа юм байна. Аа наа чи яг тэгшгийн ирэх юм биш үү? Ингээ энэ дээр. Аа наа чи хийгээд хэмжээтэй бүрдгийг харгаж байгаа гол юм байна. Ингээ. Зоо.
A few moments later. Би жоохон тусал идэх үү? Тэгэл тэг. За. Хий тусал. Эний юу? Хөөц. Эхлээ юу? Инч. Оо шахаа тавьчих. Миний ингээ өвөөгийнх нь хийсэн сандалтай алдраа. Тий. Энэ энэ тавьчих нь сандал хатаа. За. За нөгөө сандалтай юм суу. Ирэгдэг. За. Оо, ингэж хийсэн юм уу? Вау, ийм гоё шинж штт. Ямар гоё хийсэн, хардаач.